Хэлцэх асуудлын эхнийх цагдаагийн албаны тухай хуулийн төсөл, гэмт хэрэгээс өршсөн сэргийлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, галт зэвсгийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, согтуурах, мансуурах, донтоо өвчтөе этгээдийг захиргааны журмаар албатай эмчлэх, албадан хөдөлмөр хийлгэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төрийн тусгай хамгаалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, захиргааны хариуцлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, архитан согтуурхтаа тэмцэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, захиргааны журмаар албадан хөдөлмөр хийлгэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Эрдэнэсийн сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын тусгай сангийн хуульд нэмэлт оруулах тухай, жолоочийн даатгалын тухай хуульд нэмэлт оруулах тухай, хүүхдийн эрхийн хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай, согтууруулгуундаа хэтрүүлсэн хэрэгэлсэн этгээдийг албадан эрүүлжүүлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын цагдаагийн байгууллагын тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай, хараа хяналтгүй хүүхдийг төр саатуулах тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслүүдийг хэлц хэсэг асуудлаар санал хураая. Санал хураалт явагдах гэж байна. Санал хураалт. Цагдаагийн байгууллагын тухай хуулийг хэлц хэсэг тухай санал хураалт. Түрүүн юун дээр зогссон гэхээр асуулт асуугаад үгээ хэлээд яг санал хураах дээр ажлын цаг тарсан учраас санал хураахаар үлдсэн байгаа. Санал хураалтад 48 гишүүн оролцож 38 гишүүн зөвшөөрч 79.2%-аар сая миний уншсан хуулийн төслүүдийг хэлцгэн зүйтэй гэж үзсэн тул анхны хэлцүүлэлт бэлтгүүлгээр хууль зүйн байнгын орон шилжүүллээ. Дараагийн асуудал Монгол улсын үндсэн хуулийн цэцэн гишүүнийг томилох чөлөөлөх тухай асуудлыг хэлэлцье. Үндсэн хуулийн цэцэн гишүүнээр томилуулахаар санал болгосон нэр дэвшигчийн тухай танилцуулъя. Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуулийн цэцээс 2013 оны 4 сарын 19-ны өдөр Монгол улсын үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 1, үндсэн хуулийн цэцлийн тухай хуулийн 3 дугаар зүйлийн 2 дахь хэсгийг удирдлага болгон улсын хурлаас санал болгосноор томилогдсон ажиллаж байсан дөгөрживийн мөнх гэрлийн бүрэн эрхийн хугацаа 2013 оны 4 сарын 20-ны өдөр дуусгар болж байгаа тул асуудлыг хуулийн дагуу шийдвэрлэхийг хүссэн болно. Үүний дагуу Монгол улсын үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 1, 2 дахь хэсэг, үндсэн хуулийн цэцлийн тухай хуулийн 3 дугаар зүйлийн 2 дахь хэсэг, улсын хурлын төрийн байгуулалтын болон хууль зүйн байнгын хорооны 2013 оны 4 дугаар сарын 24-ны өдрийн санал дүгнэлт болон албан бичгийг тус үндэслэн дондог овогтой ганц зөргийг үндсэн хуулийн цэцэн гишүүнээр томилуулахаар улсын хурлд санал болгож захирамж гаргасан болно. Дондвын ганц зөрг нь 1967 онд Улаанбаатар хотод төрсэн 46 настай эрэгтэй эхнэр 2 хүүхдийн хамт амьдардаг. Тэрээр 1985 онд нийслэлийн 10 жилийн 1-р дунд сургууль, 1990 онд Оросын холбооны улсын Ивановын их сургуулийг тус суралцаад төгссөн эрх зүйч мэргэжилтэй. Ажилласан байдал нь 1991-ээс 92 онд Шинжлэх ухааны академийн төр эрх зүйн хүрээлэнд эрлэм шинжилгээний ажилтан, 92 оны 2-оос 8 сард Улсын баг хурлын дэргэдэх төр нийгэм судлалын академид эрлэм шинжилгээний ажилтан, 92-оос 94 онд Улсын хурлын тамгын газарт байнгын орооны туслах хуулийн зөвлөх, 94-оос 2012 онд Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургууль багш, 2011-12 онд GG Partners HKK-гийн захирлаар тус ажиллаж байсан бөгөөд одоо улсын хурлын даргын хууль зүйн бодлогын асуудал эрхлэн зөвлөхөөр ажиллаж байна. Ганц зөрг нь хууль эрх зүйн салбарт тасралтгүй 20 гаруй жил ажиллаж байгаа ажлын туршлагатай хууль зүйн шинжлэх ухааныг онлын болон практикийн төвшөнд эзэмшсэн, үндсэн хуулийн болон захиргааны эрх зүйн чиглэлээр мэргэжсэн манай чадварлаг хуульчдын нэгд бол үндсэн хуулийн цэцэн гишүүнээр томилогдсон ажиллах нөхцөл шаардлагыг бүрэн хангасан хүн гэж үзэж байна. Иймд улсын хурлын эрхэм гишүүд та бүхнийг үндсэн хуулийн цэцэн гишүүнээр томилуулахаар улсын хурл санал болгосон дондвын ганц зургийг хэлэлцэн дэмжиж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. Хууль зүйн байнгын хорооны
санал дүгнэлтийн улсын их хурлын гишүүн Оюунбаатар танилцуулна. Төвдөнд орж гишүүн танилцуулна. Энд дэр дөрж байна. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын үндсэн хуулийн цэцэн гишүүний бүрэн эрхийн хугацаа дуусч байгаатай холбогдуулан Монгол Улсын үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 1-2 дахь хэсэг, Монгол Улсын үндсэн хуулийн цэцэн тухай хуулийн 3 дугаар зүйлийн 1 дахь хэсэг, 4 дугаар зүйлийн 1 дахь хэсэг, Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 40 дугаар зүйлийн 40-ийн 1 дахь хэсэгт заасан дагуу үндсэн хуулийн цэцэн гишүүнээр томилуулах нэр дэвшигчийн талаарх асуудлыг хууль зүйн байнгын ороо 2013 оны 4 сарын 24-ний өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Үндсэн хуулийн цэцэн гишүүнд нэр дэвшигч Дондуугийн ганц зориг нь 1967 онд Улаанбаатар хот төрсөн эрхцүүц мэрэгжилтэй. Нэр дэвшигчдээ ганц зориг нь хууль зүй, улс төрийн өндөр мэрэгжилтэй, мэдлэг боловсрол, ажлын дуршлагаараа Монгол Улсын үндсэн хууль болон үндсэн хуулийн цэцэн тухай хууль заасан болцол шаардлагыг хангасан болно. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 40-р зүйл заасны дагуу байнгын ороо дээрх асуудлыг хилцсэн санал хураалт явуулж дээд ганц зөргийг үндсэн хуулийн цэцэн гишүүнээр томилуулах тухай саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Монгол Улсын үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 1 дахь хэсэгт заасан бүрэн эрхийн хугацаа дуусгаруулсан тул дээд мөнгө гэрлийг үндсэн хуулийн цэцэн гишүүнээс чөлөөлөх тухай улсын их хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ үндсэн хуулийн цэцэн гишүүнийг томилох тухай асуудлаар хууль зүйн байнгын орооноос гаргасан санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Төвдөнд орж гишүүнд баярлалаа. Танилцуулга байнгын орооны санал дүгнэлттэй холбогдуулан түүнчлэн нэр дэвшигчээс асуух асуултаа гишүүд нэрээ өгнө. Хэлцэж байгаа асуудалтай холбогдуулан Дашнам үндсэн хуулийн цэцэн тамгын газрын дарга ганц зөрөг үндсэн хуулийн цэцэн гишүүд нэр дэвшигч нар тахимд ирсэн байна. Юуга нэгэрэ тэр удирдлагын өрөө. За дахиад шинээр нэр аваа тий. Асуулттай гишүүд гарахгүй нөө. Оцорн дэшээ хэлдэ юу болчих вэ? Дараад үзтээ зүгээр орхон уу юу? Нээлттэй байгаа юм байна. За болоо юу? За их төвшин гишүүнээр таслаа. Бацэрэг гишүү асууя. За баярлалаа. Өчигдөр би бас байнгын орон дэрэг давчгаа асууж ирсэн юм аа. Ганцраг нэр дэвшигчд бол баяр үргэж амжилт хүсэж байгаа. Тэрийн хариуцлагатай албанд томилогдохоор сууж байгаа. Асуух гэж байгаа зүйл бол энэ үндсэн хуулийн өөрчлөлт эсвэл үндсэн хуулийн нэмэлт гэсэн үндсэн хуулиндаа нэмэлт хий гэсэн юм яригдаал байдаг л да. Өнгөрсөн намарч гэсэн орон нутгийн сонгуулийн өмнө жишээлх юм бол сумын засаг даргаыг дээжтний засаг дарга шууд томилдог биш, орон нутгийн иргэд нууц санал хураалтаараа сонгуул явуулж гаргаж ирдэг байхаар зохион байгуулалт ямар вэ? Энэ чиглэлээр үндсэн хуулийн нэмэлт хийгээл зарим гишүүд санаачлал явж ирсэн. За өчигдөр байнгын орон дээр танаас сууж яхад үндсэн хуулийн өөрчлөлт тухай бол асуудал байхгүй хаа, харин нэмэлтийн тухайд бол одоо байж болохыг гэжсэн. Та бол үндсэн хуулийн одоо судалгаа хийдэг мэрэгжлийн хүний хувьд бол нэмэлт хийвэл яг аль бүлэг заалт, аль хүрээнд манай үндсэн хуулийн нэмэлт байвал зүйтэй гэж боддог вэ гэсэн ийм асуулт байна. За тэгээ үг хэлэхгүйгээр дараад нь юм хоёр санал хэлчихэхэд ер нь зүгээр сүүлийн үед үндсэн хуулийн цэцэн гишүүдийг бас яхаа улс төржиж томилоод байгаа юм үнэхээр харагддаг. Тэгээд дээрээс нь ч үндсэн хуулийн цэцэн зарим шийдвэрүүдийг улс төрийн захиалгатай гарлаа гэсэн ийм буруутгах байдал нийгэмд бас байж л байдаг. За энэ удаа бол харин одоо мэрэгжлийн хүн оруулж ирж байна. Ямар нэгэн улс төрийн шууд намын харьяалал, улс төрчсөн байдалгүй ийм хүн томилогдож байна уу да. Энэ их сайшаалтай зүйл юм болоо гэсэн ийм бодолтой байна.
Нэр дэвш Ган Зүрэг Бацар гишүүний асуултанд хариулъя. За баярлалаа. Тэгэхээр үндсэн хууль судлаачийн хувьд үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудал дээр ихээхэн болгоомжтой хандах ёстой гэж ингэж бодож байгаа юм. Болгоомжтой гэдэг нь бол ямар утгаар вэ гэхлээр нэлээд тооцоо судалгаатай, үндэслэлтэй одоо байгаа үндсэн хуулийн суурь зарчмыг хадгалах байдлаар ийм нэмэлтийг хийх ёстой гэж ингэж үзэж байгаа юм. За тухайлбал сая Бацэрэг гишүүн асууж байна. Үндсэн хуулийн аль хэсэгт өөрчлөлт одоо нэмэлт оруулах зүгээр вэ гэдэг ийм асуудал дээр бол тухайлах юм бол үндсэн хуулийн 4-р бүлэг буюу нутаг дэвсгэрийн удирдлагын тухай асуудал дээр бол ялангуяа засаг захиргааны хуваарийг тогтоох асуудал, хот тосгоны эрх зүйн байдлын асуудал гэдэг гэх мэт ийм зүйл нэмэлт боломжтой юм а гэж ингэж бодож байгаа. Инх төвшин гишүүн асууя. За би нэг асуулт асууя. Энэ хүн маань үндсэн хуулийн эрх зүйгээр судалгаа хийдэг тийм хүн юм байна. Тэгээд сүүлийн үед үндсэн хуулийн цэцээр иргэдээс өргөдлөө өгдөг. Үндсэн хуулийг зөрчсөн байна гэдгийг ингээ өгдөг. За үндсэн хуулийн цэц маань түүнийг хянж үзээд за энийг зүйтэй байна, энийг хурлаараа ярья, хэлэлцъя гэд ингээ хурлынхаа товыг зарладаг. Гэтэл нөгөө зөрчсөн гэж одоо түүнд холбогдоод байгаа хүн маань урд өдөр нь шийдвэрээ хүчингүй болгочдөг. Гэтэл тэр шийдвэрийн үр дагавар маш их байдаг. Их олон сар болцсон, энээсээ болоод үр дагавар их үүссэн байдаг. Тэгээд шийдвэрээ хүчингүй болгочхоор үндсэн хуулийн цэцэн за одоо ярих юм байхгүй болчлоо гэд ингээд татгалзчихдаг. Энийг ийм практик сүүлийн үед нэлээд хавтгаарах шинжтэй болж байна л да. Энэ дээр ер нь та үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилогдох гэж байгаа хүний хувьд яг юу гэж үзэж байгаа вэ? Энийг яаж харж байгаа вэ гэдгийг сонирх гэсэн. Зарим хүн бол энийг ингэж зөөрлөд байна шүү дээ. Хүний мал юм уу, эд хөрөнгийг хулгайлцгаад баригдахтаа юм уу, шүүх хурал нь болохын өмнөхөн нөгөө хулгайлсан зүйлээ буцааж өгөөд одоо хулгайн хэрэг байхгүй болчлоо гэд ингэдэг. Тэгэхээр нь шүүх хурал нь за тийм байна. Одоо тэгэхээр хулгайн хэрэг бол байхгүй учраас шүүн таслах ажиллагаа байхгүй гэд ингээд зогсож байгаа адил нэг байна гэд ингэж тайлбарлаж байна шүү дээ. Тэгэхээр энийг та ер нь юу гэж үзэж байна вэ? Энэ талаар та нэг өөрийнхөө саналыг хэлээч. Ган Зүрэг нэр дэвш инх төвшин гишүүний асуултанд хариулъя. За үндсэн хуулийн цэцгийн тухай хууль, үндсэн хуулийн цэцэд хэний шийдвэрлэх тухай хуулиудыг боловсронгуй болгох шинжлэх шаардлага зайлшгүй байгаа. Тэгээ энэ хүрээнд бол сая инх төвшин гишүүний тавьсан асуудалд бол нэгдүгээр хариу өгөх бах гэж ингэж бодож байна. Яг тухайлсан хэрэг маргаан дээр одоо маргаж байгаа зүйл нь өөрөө тухайн хурал болохоос өмнө хүчин төгөлдөр юм уу эсвэл хүчингүй болсон тохиолдолд бол үндсэн хуулийн цэц бол өөрөө ямар нэг байдлаар одоо тухайн маргаж байгаа зүйлд ялангуяа энд бол шийдвэр байдаг. Энэ зүйлд хууль зүйн талаас нь бол дүгнэлт өгөх нь бол өөрөө төвхтэй л дээ. Нөгөө талаасаа бол гомдол гаргагч иргэн хэдийгээр одоо маргаж байгаа зүйл нь хүчин төгөлдөр эсвэл хүчингүй болсон ч гэсэн түүний үр дагаврыг арилгуулахаар одоо ямар нэг байдлаар хандах боломж нь бол нээлттэй байгаа гэж ингэж хууль зүйн талаас нь харж байгаа. Гишүүд асуулт авч хариулт авлаа. Үг хэлэх гишүүд байвал нэрээ өгнө.
За би хаагаагүй байгаа. Бямцогт Лүндэж өнцөн гишүүнээр таслая. Энх болд гишүүн үг хэлнэ. Нямаг энх болд гишүүн. Би саяын хариултаас нэг зүйл ойлголоо. Хууль бусаар шийдвэр гарсныг үргэлжлээд тэрнээс улбалаад гарсан хууль бус шийдвэрүүд бол үндсэндээ хүчингүй болно гэж хэллээ гэж ойлголоо. Монгол Улсын үндсэн хуулийн цэцэн гишүүнд нэр дэвшиж байгаа. Би сонгогдох болов гэж бодож байна. Энэ үний амнаас ийм үг гарлаа. Тэгэхээр энэ бол бидний сүүлийн үед яриад байгаа ерөнхий сайдын хууль зөрчинтэй холбоотой хууль бус шийдвэр гаргаж тэр нь араасаа олон хууль бус шийдвэр дагуулж тэр олон хууль бус шийдвэрүүд нь улс орон дээр маш олон хүний ажил амьдралтай холбоотой уршиг дагуулж ирсэн ийм үйлдэл болсон. Тэр шийдвэрүүд бол хүчин төгөлдөр бусаа гэж хуульчийн хувьд үзэж байгаа гэж ойлголоо. Энэ дагуу засгийн газар холбогдох арга хэмжээ авах гэж бодож байна. Нэмд орж гишүүн үг хэлнэ. Байна аваалаа. Манайх бол их газрын системтэй үндсэн хуульд орно л да. Тэгээд аливаа үйлдэл бол хийгдэ дууссан бол төгссөн гэж үздэг ийм номтой. Жишээ нь ерөнхий сайд үндсэн хууль зөрчил захирамж гаргачихсан болвол үйлдэл дээр захирамж гаргасан цаг хугацаагаар дуусдаг. Дараа нь тэрэнд хүчинтэй байсан, хүчингүйж байсан үндсэн хуулийн цэц дүгнэлтээ гаргаж явах хэрэгтэй. Ийм л системтэй орно шүү дээ. Тийм учраас ган зоригт загч хэлэх юм бол энэ улс төрийн өөрөг гүйцэтгэдэг явдлыг талсан зогсооход хувь нэмэр оруулаарай. Энэ улсын мэрэгжилдээ эзэмшсэн мэрэгжилдээ үнэнч байгаарай. Улс төрийнхний гарах хөл битгий болоорой. Үндсэн хууль зөрчсөн болвол хинж байсан зөрчсөн гэдэг дүгнэлтээ гаргаж байгаарай. Мэрэгжлээ битгий хулгайлуулаарай. Мэрэгжлээ битгий хулгайлаарай гэж л захих байна. Энэ сүүлийн үед улс төрчдийн хулгай хийдэг арга их нарийн болсон шүү дээ. Нэг улсны үзүүрт өхөр уйчхад баригдахгүй бол чангаага татсаар байгаа дөөр дээр авч ирээд наачдаг. Яг баригдахдаа хөрөөд ирэхлээр улсаа тасалчдаг. Ийм арганд шилжээд удаж шít. Нэг тасардгүй борх байдаг шít. Татаад байдаг, сунаад байдаг тэгээ тасардгүй. Яг ийм аргаар хууль улгаалдаг болж байгаа. Удаж байгаа юм үйлдэл. Энд цэц шийдвэртэй цохилт өгөхгүй байгаа. Цэц энэ үндсэн хуулийн манаачихын үргийг үүсгэж, үндсэн хуулинд үнэнч байж, энэ үндсэн хуулийг сагаа хамгаалах үндсэн үүргээ чин шударгаар гүйцэтгэхгүй болвол энэ Монгол төрийн чинь үндсэн хууль нураад дууслаа шүү дээ. Нураагаа дууслаа шүү дээ. Бурхан багшид итгэдэг нь байхгүй бол олон шашинтай болчихсон. Нөгөө коммунизмд итгэдэг нь байхгүй болчихсон. Зах зээл шилжчихсэн. Энийг далимдуулаад баахан хулгайч нар энэ улс төр шургуулчихсан. Хууль хулгаалдаг, зарчим хулгаалдаг, ёс зүй хулгаалдаг. Төрийн ажил хэрэг хулгаалдаг. Үндсэн хуулийг хулгаалдаг. Ийм хулгайчийн систем Монголд ам бөхтө тогтож яхад үндсэн хуулийн цэц тэнд мануухай юм чиг суугаад өөргөө гүйцэтгэхгүй байгаа шүү дээ. Тэр алтан уяг захирамжаа хүчингү болгосон байна уу, хүчинтэй байна уу? Тэр үндсэн хуулийн цэцэд пад байхгүй. Шийдвэр гарсан, зөрчсөн. Үндсэн хуулийг зөрчсөн байна гэдэг дүгнэлтэд гаргаж явах үүрэгтэй байгууллагатай нах. Цаашдаа үндсэн хуулийн цэц иймэрхүү байдлаар байгаад байх юм бол Зайсангийн намдах тэр урд харшийн өөр газарт өгөөд
энэ цэцгийг татан буулгах хэрэгтэй. Захиалах шийдвэр гаргадаг. Захиалахдаа шийдвэр гаргадаггүй. Ийм байгууллага болж хувирчаад байгаамаа гам зэрэг нэр дэвшигчээ. Өөрөө залуу хүн байна. Бид нар мөнх биш. Хэзээ нэгэн цагт энэ улс төрөөс явна. Хэзээ нэгэн цагт ертөнцийн мөнх үсийг үзнэ. Энэ эх орон бидний үр хөөхэд хойч үе үндсэн хуучин мөнх шүү. Би тэгэхээр эцэснэ гэсэн юм болвол мөнх ус юмны төлөө биш. Мөнх юмны төлөө зүтгэх сэтгэлийн эр зориг гаргаараа. Үндсэн хууль зорчсон болвол тэр ардын нам байна уу? Арчилсан нам байна уу? Махан байна уу? Ийзэн байна уу? Бад байхгүй. Зөвцсөн гэдэг шийдвэрээ гаргаж сураараа та нар. Гаргахгүй байгаа шүү. Энэ сүүлийн үеийн хэрэг явдлыг хараад байхад бол илэрхий зорчсон юмдаар очиод урд өдөр нь баахан хэлэлцээр хийж гүйж байгаа л маргааш нь нэгэн захирамжаа хүчингү болгодог, нөгөөх нь төгөлд гаргахаасаа татгалздаг ийм ёс ус ёрын ёстой муу ёрын жишг Монгол тогтож байгаа. Тийм учраас би энэ хүнд юу захих гээд байна гэвэл энэ аль нэг намын манаач биш, үндсэн хуулийн манаач гэдэг үргэл битгий мартаараа гэдгийг л захих гэсэн. Гончудар шүү гэлнэ. За баярлалаа. Үндсэн хуулийн засгийн гишүүнээр томилуулахаар нэр дэвшиж байгаа ганц зэрэг дэмжиж байна. Үндсэн хуулийн цэцэд алдаа оноонууд байгаа баха. Тэрнийг бид шүүхгээд оролдохдоор зэрэгэл харин нөгөө нөлөөлдөг, захиалдаг тэр юм нь болчихлоо гэж болгоомжлоод бас тэгэж зарим усуудын шүүмжилж байгаа шүүмжилж чаддгүй маа. Ягаад гэвэл би эзээ захиалга өгж байгаагүй, юу гэдгийг дарамтлж байгаагүй, тэгээр ингээ гэж байгаагүй, харин зүгээр цэцгийн хуралдаан дээр улсын хурлаас баталсан хуулиудыг үндсэн хууль зөрчлөө гэдэг асуудал дээр их хурлаа төлөөлж орж ясныхоо хувьд бол энэ нэг захиалгатай байгаа бах гэдэг тэр агуулгаар хуралдаан дээр хандж байгаагүй маа, харин ганцхан зүйл дээр сонгуулийн холимог системийг үндсэн хууль зөрчлөө гэдэг 28-ын жигсаалтыг заавал тусгаарлаж параллеллуулах ёстой гэсэн тэр асуудлыг ярихад харин санаандгүй нэг цэцгийн хурал дээр энэ ямар улсуудын захиалга гэж хэлчихээд тэгээд хэлсэн үг нэг энт барьж болохгүй юм чинь жаахан твдчихсэн явдал миний хувьд бий л дээ. Би зүгээр уул нүх хэлье гэж бодоогүй юм. Тэгээд инг төвшин дарга түрүүн асуултаараа яриад ингээд нэг ерөнхий сайд нэг гаргасан шийдвэрийг үндсэн хуулийн цэцэд өгцөгсөн ерөнхий сайд тэрнийг хүчингү болгоцсон болсон учраас үндсэн хуулийн цэц үүсгэсэн хэрэг маргаана зогсоогоод асуудлыг хилцээгүй гэл тойрол одоо ер нь энэ хаваржин ярьж гэнэ үү да. Бараг өнөөдөр ярилцах бүх асуудал дээр энэ яригдах юм болоо да. Би 1000 орооны 2 хурал дээр ярьсан тэрийн байгууллага хууль 100,000 орооны хурал дээр ер нь бол үндсэн хуулийн цэцгийг шийдвэр гаргаагүй байхад үндсэн хууль зөрчсөн гэж цэц шийдвэр гаргах гэж байгаа ингэж хэлээд байгаа улсуудыг би гайхаад байгаа юм. Урьдчилж гарах дүгнэлтийг мэдчихсэн. Тийм ээ? Энэ ч л нөгөө нэг захиалга гэдэг үг энэс л болдгийм болов үндсэн хууль ингэж дүгнэлтэд гарах байсан юм уу? Гарах гэжсэн. Тэгээд асуудлыг датчлаа гэдэг чинь л. Тийм учраас энэ л байдлаас л бас болгоомжлоорой. Үүний хэрэг дээрээ бол иймэрхүү байдлууд, таамаглалууд гэдэг маань бас нэрэн үнэхээр цаана захиалга байдгийн биш байгаа гэж би бас болгоомжилж бодоод эхлээд байгаа юм л да. Агтл би өөрөөр бодож байгаа юм. Ерөнхий сайдыг үндсэн хууль зөрчсөн гээд тэр нэг засаг дарга нарын томилгооны тухай асуудлууд, нэг орлон гүйцэтгэгчийг томилсон тухай асуудлуудыг яриад үндсэн хуулийн цэцэд өгж байгаа юм л да. Уул нь энэ асуудал маань бол захиргааны хэрэг, захиргааны маргаан, захиргааны шүүхийн асуудлыг шийдэж үндсэн хуулийг захиргааны шүүхийг оролдог шүүх болгож болохгүй л учиртай юм. Тэр миний хувьд ийм асуудал үүсэх юм бол үндсэн хуулийн цэцгийг ийм байдалд оруулахгүй тулд үндсэн хууль дээр тэр асуудлыг хилцүүлэхгүй тулд тэр шийдвэр маань зөвч байсан, бурууч байсан тэрнийг хүчингү болгоцоход
хүчингүй болгочиход бас үндсэн хуулийн цэцэвэл хүндэтгэж болохоор хандах ийм ухаан бол бас манай төрийн байгууллагуудад тэндэрийн өндөр албан тушаалтнуудад байх хэрэгтэй юм л да. Би тэр талаас нь харж байгаа юм бас. Ягдгүй шийдэн юу гэж гарахыг мэдэхгүй. Гэхдээ үндсэн хуулийн зэс захиргааны хэргийн шинжтэй энэ асуудал дээр захиргааны шүүхийг оруулсан юм байж болохгүй л гэж. Тэр үндсэн хуулийн зэсвэл яг л үндсэн хуулийнхаа маргааныг хилцдэг тэр агуулга дээр байхгүй бол шүүхүүдээр хилцэгдэх олон асуудлуудыг үндсэн хуулийн хилцэх маргаан байна гэж өөр дээр хэрэг үүсгээд тэгээд тэрнийг одоо хяндаг болох юм бол энэ маань харин манай үндсэн хуулийн цэцгийн үндсэн хууль ногдсон үүргээсээ хазайсан буюу эрхээ хэтрүүлсэн байдал руу орж болзошгүй гэж би боддгийн. Тийм учраас үндсэн хуулийн цэс дээр хэрэг маргаан үүсгэхдээ энэ бусад шүүхүүдийн харьяаллын асуудал мөн үгүй юу энэ маргаан гэдгийг хамгийн түрүүнд авч үзээд тэгээд биш гэдэг нь тохиолдолд за тэгвэл бид энэ дээр үүсэх хэрэг үгүй юу гэдэг хоёрдугаар алхам дээр үзээд ингээд нэг хэрэг маргаанаа үүсгдэг байвал их зөв байж магадгүй гэж боддог. Ягаад гэвэл би энэнийг одоо захиргааны шүүхээр өндөр хэмжээнд мэрэгчсэн ийм одоо хүний хувьд, онолчийн хувьд, багшныхын хувьд бол энийг харин их анхаарж байгаарэ гэж ингэж хэлмээр бодогдож байгаа юм. Энийгээ веган зөрөгт хэлж гэн. Ингээд танд амжилт хүсье, баярлалаа. Лундэ Жинсэн шүү гэж нь. За өчигдөр хууль зүйн байнгын хорон дээр яг ийм асуудлаар бид асуулт тавиад мөн л одоо хэддэг удаага ноот өглөө гэдэг шиг гончиг дөрж гişүүн бид хоёр талаасаа мэтгэлцээл ингээ өнөөдөр бас л энэ хурлын танхимд энэ юм үргэлжилж байна л. Тэгэхээр гончиг дөрж гişүүн таавал ингээд нь шүү. Урд нь та нар захиалцсан мэджээс юм сэтгэл төрхөөр байна гэж. Тэгэхээр үндсэн хуулийн зэц яг ийм асуудлаар бас өмнө нь зөрчсөн гэсэн дүгнэлт шийдвэр гаргацсан байсан байна. Хоёрдугаарт ерөнхий сайд чи өөрөө захирамжаа хүчингүй болгоцсон байна. Эн чинь өөрөө л нотлоод байгаа байхгүй юу? Тэрнээс биш энийг бол одоо логикоор бол ойлгоно. Харин шүүхийн харьяаллуу, цэцгийн харьяаллуу гээд ингээ яриад цаашдаа энэ маргаан өрнөх асуудал бол би байх асуудал гэж бодоод байгаа. Энэ ганц зорих зөвлөх бол одоо энэ чиглэлийн бас манай гол мэрэгчлэлтний нэг энэ асуудал дээр цөмөөрөө бас хэдийгээр үндсэн хуулийн цэцгийн гишүүн болохоор одоо шууд хууль тогтоох үйл ажиллагаанд оролцохгүй байлаа ч гэсэн үндсэн хуулийг хэрэглэх явцдаа тодорхой зүйлүүдээр санал бодлоо илэрхийлэх эрх нь нээлттэй байгаа учраас санаа авах болов гэж өчигдөр би нэлээд хэдэн зүйл дээр 3 гол зүйл дээр зохилт гол болгож ярьсан. Ерөн цаашдаа үндсэн хуулийн зэц их хурлын харилцааны асуудал, үндсэн хуулийн зэц ерөнхийлөгч болоод засгийн газар гүйцэтгэх эрх мэдлийн харилцааны асуудал, үндсэн хуулийн зэц болоод шүүх эрх мэдэл, дээш шүүхийн харилцааны асуудлыг наривчлах шаардлага бол байна. Ерөөсө гараад байна. 3 хүн илгээдэг гэдгээр нь тэгээ 9 хүнийг бүрэлдүүлдэг гэдгээр нь энэ харилцааг одоо зохион байгуулалтын талаас нь журмалснаар хязгаарлаж болохгүй байгаа нь бол харагдлаа. Тэр манай хууль тогтоох байгууллага бусад байгууллагаас гарсан хууль зөрчсөн шийдвэр үндсэн хуулийн зэцгийн харьяалах маргааны 7 асуудал дотроо яаж эренбэлэгдэх үү, яаж зохицуулагдах уу гэдгийг нь бол боловсронгуй болгох шаардлага бол байсаар байна. Өчигдрийн хууль зүйн байнгын хорон дээр ярьсан хүмүүс ерөөсөө үндсэн хуулийн зэцийг баалгаж чиглэсэн. Тэгэхээр бид үндсэн хуулийн зэц бол ёстой жинхэнэ мэрэгсэн өндөр мэрэгжлийн онол арга зүйтэй юмыг олон талаас нь харж өргөн цар хүрээнд нь харж чаддаг тэгж юмаа шийдвэрээ гаргадаг байх ёстой. Үндсэн хуулийн зэцийн шийдвэр гарлаа бол бандан дас гэдэг шиг бид тэрэн дээр ярих юм байх ёсгүй. Гарахын тулд бол маш их өндөр хариуцлагатай эрхэлж байгаа учраас бол мөн өндөр хариуцлагатай үүрэг хүлээх ёстой гэдгийг гол нь анхаарах шаардлагатай байна. Үндсэн хуулийн зэцгийн гишүүд онол арга зүй өндөр түвшинд тэр логик тайлбар, нийгэм улс төрийн тайлбар, хил зүйн тайлбар, системчилсэн тайлбар, үүрэгчилсэн тайлбар гэдэг энэ онол арга зүйг бол дээд хэмжээнд нь эзэмшиж эрх зүйн соёл харьцуулсан эрх зүйгээр цэнэглэгдэх ёстой байна. Энэ талаас нь одоо бид ярьж ган зоргийг орж ирэхэд нэг ярьж болно. Зэцгийн гишүүн болцсныхын дараа зэцгийн асуудалд хөндлөнгөөс нь оролцоодох боломж муутай болж учраас ярьж авч байгаамаа гэдгийг хэлье. Би өчигдөр хэлсүүгээ давтан хэлхийг хүсэж байна.
үндсэн хуулийн шийдвэр гаргахдаа Монгол улсын үндсэн хуулийн өмнөөс гэж гаргадаг. Монгол улсын үндсэн хуулийн өмнөөс үндсэн хуулийг чандлан сахиулах баталгаа байдаг. Үндсэн хуулийн манаач байдаг. Совд багшийн хэлсэн үгийг өчигдөр би хууль зүйн байнгын хорооны хурлаар хэлсэн. Шүүхгүй үндсэн хууль бол шүдгүй арслантай адилаа гэж. Хамгаалагч шүүх байхгүй бол юу байх юм бэ? Тийм учраас үндсэн хуулийн зэцүүл үндсэн хуулийн шүүх юм аа. Шүүх гэж ойлгож шийдвэр нь эцсийнх нэг удаа дүгнэлт нь орж ирээ. Тэгээд дараа нь эцэлдэг учраас маш том хариуцлагатай ажил үйлсийг улс орны өмнө авч явж байгаамаа. Ийм учраас бид үндсэн хуулийн шүүхийн энэ зэцгийн асуудалд бол онцгой анхаарал тавих шаардлага байгаа гэж. Тэгээ би түрүүний Нямдор гишүүний хэлсэнийг давтан хэлхийг хүссэн, өчигдөр бас хэлсэн. Уучлаарай зэнхол дарга таны нэрийг бариад хэлсэн явдал шууд илэн далангүй хэлчихье. Илгээсэн болон томилсон байгууллагынхаа захиалгаар ажилдаг ган зориг гэдэг хүн битгий байгаасай гэж тэрийг бол одоо бид хатуу анхааруулж хэлж байгаагаа давтан хэлье. Ингээд таны ажилд амжилт хүсье. За гишүүд үг хэлж дууслаа. Одоо санал хураалт явуулъя. Дондуугийн ган зоригийг үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилох саналыг дэмжиж гэсэн санал хураалт явуулъя. Санал хураалт. Жарантаван гишүүн оролцож 58 гишүүн зөвшөөрч 89.2% саналаар дондуугийн ган зоригийг үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилох санал дэмжигдэж байна. Үүгээр үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилох улсын хурлын тогтоол батлагдсанаар тооцогдно. Уг тогтоолыг уншиж өгье. Монгол улсын их хурлын тогтоол үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилох тухай Монгол улсын үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 1-2 дахь хэсэг, Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 3 дугаар зүйлийн 1 дахь хэсэг, 4 дугаар зүйлийн 1 дахь хэсэг, санал хураалтын дүнг үндэслэн Монгол улсын их хурлаас тогтоох нь 1. Монгол улсын их хурлын санал болгосноор дондуугийн ган зоригийг Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилсохгүй. Өнөөдрөөр үү? Энэ тогтоолыг 2013 оны 4 сарын 25-ны өдрөөс эхлэн дагаж мөрдөсгөө. За үүгээр хуулийн дагуу бүрэн эрхийн хугацаанд дуусгар болсон тул дүгэржүүрийн мөнх гэрлийг үндсэн хуулийн цэцгийн гишүүнээс чөлөөлөх саналыг дэмжиж гэсэн санал хураалт явуулъя. Санал хураалт. Оролцсон 66, зөвшөөрсөн 57, 86.4% саналаар дүгэржүүрийн мөнх гэрлийг үндсэн хуулийн цэцгийн гишүүнээс чөлөөлөх санал дэмжигдэж байна. За санал дэмжигдсэн тул үндсэн хуулийн цэцгийн гишүүнээс чөлөөлөх тухай улсын хурлын тогтолцоогоор батлагдсанаар тооцогдно. Тогтоолыг уншиж өгье. Монгол улсын их хурлын тогтоол үндсэн хуулийн цэцгийн гишүүнээс чөлөөлөх тухай Монгол улсын үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 1 дахь хэсэг, Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 4 дугаар зүйлийн 2-3 дахь хэсгийг үндэслэн Монгол улсын их хурлаас тогтоох нь 1. Бүрэн эрхийн хугацаанд дуусгар болсон тул дүгэржүүрийн мөнх гэрлийг Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн гишүүнээс чөлөөлсөгүй. 2. Энэ тогтоолыг 2013 оны 4 дугаар сарын 25-ны өдрөөс эхлэн дагаж мөрдөсгөө. За одоо сая миний уншсан томилох